Тэгэхээр тал хэд хэлчих юм? Үгүй яахаараа урд нь авчраад танилцуулаад нэр усыг мэдлцүүлж болдгоо юм бэ? Танд чинь баргийн хүн таалагддаг юм зү чи. 2 3 жилийн өмнө нэг залуу авчирсан, юу боллоо те. Гутлаа ижил буруу үлдээсээр үлдсэн байна, зайлуулаад өгөөч гэж орилсоргоо явуулсан шин. Тэгэхгүй яах юм бэ? Тийм амьтан чинь яаж ч хүний амь болохоор тэгсэн юм байл үү? Тэгээд одоо яахаараа тэр хүн чинь бид гуравтаа чихэрлэж энэ хоёр өрөөнд амьдрах гэж улайран зүтгээд байгаа хүн тэр оронгүй мó хаашаа? Энэ чи хоёр өрөө байранд дөрвөн хүн багтахгүй яа тэр ээж. Үгүй яа яс энэ дээр эрх чөлөөтэй байя гэвэл багтахгүй заа юу. За тэгээд тэр залууг чи ирэхээс өмнө урьдчилж анхааруулж сануулах юм байна. Миний амийн сүнс болсон ганц хайртай ач оногийн минь миний нүднээс далдуурч чичлээ чимхээд эрв тэр болгоод авал би шууд иргэний дайн зарлана шүү. Юу сүртэй юм гэж чи хоёр талаас нь нийлэн бүтнэ гэж болж шít чи. Тийм биз дээ. Одоо нэгэнт ингээд нэг гэр оронд амьдрах болцсон цагт ийм юм яриад хэрэггүй шүү дээ. Болохгүй бүтээхгүй гэдэг хүн алга байна шүү дээ. Ийм амьтныг чинь өмөртөө яах юм бэ, би өмөртөө яах юм. За, битгий гайхаад үгүй. За цамцаа соль. Багш намайг хэдэн цамцтайгаа яваад байгаа гэсэн юм аа. Тэгсэн юм аа. Тийм ийм хөөрхөн. Ийм амьтныг чи хайрлахгүй яах юм, өмөрөхгүй яах, зугтаа ингэ зугтаа. Яг өвөө шүү. Өвөөгөө бүр дуурайгаад өвчтсөн. Аав чинь яг ийм хүн байсан шүү. Хувцас солих тэгсээр болоод хөгчий чи болохоо байлаа. Юу болохоо байлаа гэж. Орноо минь. Чи бид хоёрт аав чинь энэ биеэрээ эргэж төрчөөд байна. Эргэж мэндэлчээд байна чи. Чи хүн нэг л амьдрна. Та урд төрөлтөө ямар хүн байснаа мэдэхгүй. Та чи худлааг бол баталгаа баталгааг нь хараарай. Би та нарыг хэдэх яг зовж байна. Би та нарыг хаяа татаж өгье. Өө ингэж явж. Яг. За ганцаа тоолохдоо бас ингэж яваад идэв над хүүхд чи. Ингэж явсаар сурч штэ болиулал байж. Хөөрхөн баталгаа маш өнөөдөр биш үү? Эд үг солиод. За ээж дээр оч миний хөө. Ээж өхөө одоо том болж байгаа, битгий өмөлж заа юу. Өнөөдрөөс эхлээд энэ гэрт дөрвөлээ амьдрах болсон. Ойлгоо? Миний хөө өнөөдрөөс эхлээд шинэ аавтай болно. Ээжийнхээ үгэнд сайн ороорой. Эмээгийнхээ үгэнд ч гэсэн сайн ороорой. За. Аавар яах юм бэ? Гурвуулаа ч гоё бай л даа чи. Тэгээд тэр мөчнөр нэг том хүн гэрээ дүр алгасан яваад энэ яваад энэ эд жуух юм ч дийлдэхгүй. За хүүхд байж юм юм ярьд юм. Яг тэгээд тэр хүмүүс өшигтэй хөөгөө явуулчих мэдээ. За гайхуулаад байгаа чи. Яг энэ чинь миний гэр юм чинь. Энэ чинь сайн ажилласан гэж 20 жилээр яамнаас надад огсон юм мэдөө. Сонсч байгаа чи юу ярьж байгаа юм? Үгүй харин чи сонсч гин үү? Би бол энийг зааж өгөөгүй шүү дээ. Энэ яаж энэ 20 жилээр өгснийг мэдвэ? Тэр өөрөө яамнаас өөр чи өгсөн гэж дандаа яаж ярьж байгаа. Тэгээ таны л үг яваад байгаа байхгүй юу чи? Битгий ийм хүн юм ярьж гэж би хэлдэг шүү дээ. За ямар ч байсан наад хүүхд чи өөрөө сахилгагүй. Тэр хүний дургүй хүргээд ганц хоёр зуршилах байлгүй яах юм чинь? Үгүй. Битгий өмөрөөд байгаарай. Үгүй. Өмөрөхгүй яах юм? Уга. Аавгаа загнах нь уу? Аавгаа загнах уу чи? Яа юу? Өө тэдний өвөө. За баялаа бол хүүхдүүдээ зодоо. Бай бай. Хүүхд зүгээр байлгүй. За ор ор онгорхой байгаа. За сайн байна уу? Сайн байна. Хэнтэй уулзах нь уу? Одон чимэг байна. Одон чимгээ. Нэг хиймэл цэцэг барьсан залуу ирлээ. Ингэж хүрээд ирсэн. Үгүй гадаа юм гарсан. Оруулаач. Энэ юм уу? Шээ. Энэ ч одоо юу бариад ороод ирэв? Одоо хэддүгээр зууны үед хэрэглэж байсан эд зүйлс вэ? Хэрэггүй хэрэггүй наад юмнуудаа үүдэнд тавь. Наана тавь. Ийш нь оруулчих юм уу? Төвхөрлөө наана тавьчих. За яг энэ. За одоо миний хүн цай зүүн яа. Зүгээр ийшээ суу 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 сонирхолтой суу. Чи одоо айлд орж ирсэн хүн байна даа. Уг нь гутлаа солилцсон бол зүгээр л юмсан ч. Хөө. Та тэр нүхнээс нэг юу аа? Чи одоо хаашаа мэдэх шиг. Чандан сава хаа хувцас нар чинь асгарлаа. Хоосоо юу ч. Хүүхэ, чи арай манайд наа чандаа дүүргэх зорилготой ирсэн юм биш үү? Йоо. Явандаа дүүрнэ. Лан цагаандаа гарцаа авд юм. За. За битгий сандраад байгаарай за юу. Сандруу шүү чи. Энэ нөгөө хэргийн эзэн чи шүү дээ. Өө тийм. Агаагаа сайн байна уу гэж мэдээч мэдгүй. Яг сайн байна уу гэж. Энэ үгийг битгий нэг сонсоорой дураараа шүү наадах чинь. Зүгээр ээ, зүгээр. За сууч. Найз нэг аяг хоолны юм бол. Уя та тийм ээ хийчихье. Өө. Аа сайн байна аа. Аа айн айн. Та манайд байх ч юм уу? За тэгж л таарч байна да. Та өөрөө гэр оронгүй тарсных юм уу? Тэгээ яг манайд байх ч байгаа. Манайх ерөөс хоёр хөр өдөж энэ чинь би ээжтэйгээ унтчихдаг, энэ чинь эмээ ээж унтчихдаг. Тэгээд л өөр өрөө байхгүй. За яг вэ та унтч унтыг энд унтаарай. За. Та өөрөө аваатай юу? Аа бага ер нь бай. Аваатай үрт дахиад аваатай болж байгаа юм уу? Толгой дээр хоёр малгай тавьчихсан, хоёр аваатай даалаа мэт юм наа чи. Юу яриад чи? Горхитой байгаарай онооч. Гайхуулаад байгаарай чи. Зүгээр ээ, зүгээр. Яг чинь дураараа шүү. Битгий нүүрүүгээрэй. Зүгээр зүгээр. За суу суу. Коноп. Яаж юм бэ чи хүний дор коноп тавьдаг? Тавиагүй, энэ тавьсан юм аа. За барагтай байгаарай оноо чи яг чи хүний дор ингэж байгаа юм чи аа? Зүгээр зүгээр яах зүгээр миний өмдөнд байсан байх уу? Ха та нэг эмээтэй яриад ихгүй манай байрны тэр муу эмээ намайг аагүй болгоод идэв маш дандаа дээрэлхээд байдаг байхгүй. Та тэр муу эмээ яг гэж юм уу хөг дээрэлхээд байгаа чи та тэр муу эмээ шууд загнаад өгөх үү? Би залгацсан би утсын мэддэг дугаарыг мэддэг. Миний хүү Та шууд загнаад өгөх тэр муу эмээг. Байна уу? Байна. Оо сайн байна уу? Сайн сайн байна. Та яахаараа ингэж бага насны хүүхэд дээрэлхэж залинж идэх юм бэ? Юу вэ? Хэн бэ? Хаанаас ярьж байна? байна? Хэн бэ? Хэрэг гом бай. Яасан? Юу? Яас зөн чаддаггүй авгаа вэ? Чи одоо утсын цаанаас хүн доромжлох хэн юу юм чи? Э юу чи өөр юу? Нэр усаа хэл чи Юу хаашаа? чи жоо хүүхдээ гэж чи? Дарваасан янзын авгаа. Энэ бүр үхэх нэ? Үхье. За байз. Наа залуутай чи ганц хоёр үг солиотох юм. Ичээ ямар танилцаад Одоо танилцмаар байна хүүхэн. Манай ээжтэй танилцсан. Эмээ энэ ах намайг ална гэдэг. Чи би чи. Ална шүү гэдэг. Яаж хэл ам хаашаа гэж. Ахаа та миний хичээлийг үзгөө. Би аягүй онц авч тэр миний дэвтэр тэр байна. Гараа хийлээ та. Юу вэ? Энэ чи хулганы хавх байна шүү дээ. Өвөө ийм анчин хүн байсан. Энэ бас дуурайч. За суу хүүхэ танилцъя. Аль аймаг вэ? Яаваа чи. Хүн цочоогоод хайшаа би. За сууч. Аль аймаг уу? Аймаггүй. Үгүй. Хот. За архи уудаг уу? Хэн? Чи. Үгүй та. Би юу гэж ууж идэх чи? Тамхи татдаг уу? Үгүй та. Би ер нь татнаа. Тэгээд гадаад татцаад ороод ирнэ. Пиво уух уу? Байгаа юм уу? Байхгүй л те? Байхгүй л уухгүй. Үгүй ер нь уухгүй шүү. Оноо. Яагаад танихгүй хүний юм уудлаад байна? Аа? Өө тий. Өө хөөрхий. Э энэ энэ та тэ уугуулсан. Баярлалаа. Би нэг танд нэг жоох юм аа. Үшээ. Өө цэцгээ. Одноо энэ хүн чи одоо хаашаа юм бэ? Үгүй энийг За цаашаа цаашаа цаашаа. Энийг хараа. Ээж. Аа за. Чи битгий сандраад байл та. Чи өгөөрэй. Хөмсөөр. За. За, тэгээ эхээс хэдүүлээ. Эхээс юу хоёулаа. За, эгчтэйгээ юм уу? Дүүтэйгээ. Эгчтэйгээ дүүтэйгээ. Хайш. Алло, гайгүй. Эхээс За, боль. Ийм жаахан хүүхдийг гарын ая даахгүй байх. Эхээс ийм Хүүхэд чамайг морь болгоод байхад хөөрхөн янзгаагаад өгөхгүй маа. За боль одоо хэрэггүй боль. За тухай бай яасан хэцүү. Цаа чи буудаад байна шүү дээ. Оногдооч. Дядя! Дядя, дядя! Ингэж олон буудаж байхад үхэд далд орохгүй маа энийг залуу чи. Одоо чи намайг харж ээ. Дядя! Аа аа. Э гөх тэнгэр. Юу? Ингээд үхээд өгөхөд гарнаас чи гар хөлнөөс чи хөл уначих гээд байна уу? Ой, жигнэсээ явчихвал гэж бодлоо шүү. Дядя! Энэ ямар муухай үхдэг залуу вэ? Болоо боль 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 боль. Боль гэж ингэж. Үзээрээ муухай үхэх юм. Үхэх юм. За цаашаа. Яа хөө? Яаж? Эмээ би гар тоглолоо. За тийх. Миний хүү битгий удараа. Хүү яава юу болов? Сайн байна уу? Та нар таньж үгүй би танаа хөрсч байна. За таньж. За танаа дээр одоо хил авто орж ирлээ дээ. Яасан бэ? Түрүүн би машинаасаа буугаад гэртээ орох гэж явтал танаа наа цахилгагүй хүүхэд чинь. Дагтан дээрээс ийм том усны сав шидээд машин оройд алслаа хийчлээ. Үгүй тэр чинь том усны сав биш, энэ жижигэн цэвэр усны сав мэт үү? Тэгээд би биш, манай дээд талын давхар тэгшээд гисэн. Чи тэгээ би хэн шидвэ гэд харсан чи дагтан дээрээс чи ингэж харж байгаад бушууг ингэ вүстэй чи. Би тэгээ энэ муу эцэггүй хүүхдийн толгой том гэж энэ арай дэнж шүү энэ хүүхдэн маань. За би энэ дээр битгий буудаад угаарай чи. Огонь пуста. Гарнаа дэлбэлээд байхад хараа зогсоод байх юм а та. Энэ муу манай байрны бие лад шүү энэ. Хүүшээ. Хаад хорлон сүйдэх ажиллагаа угдан наад чи дууж яваа. За нөхөд минь би энэ дээр ингээ бичээд гараад ирсэн. За машины орой ингээ цөмөлсөн мэдүү. Энээс би 60 мянган төгрөг нэхэмжлээ. За тэгээ тэр усны сав нь яасан ч хүчтэй дуугардаг юм яасан чанга дуутай юм. Би чи бие муутай хүн зүрх өвдөөд ухаал зунлаа. Гэрийнхэн маань бүгдээрээ сандраа хараа энэ хамаатан саднуудыг дуудаад бүгд такси бариад ирсэн байж тийм. За энэ Должин эгч маань ингээ 5000 төгрөгөөр такси барьсан байна. За Балбуруу ах ингээ 3000 гар такси барьсан байна. Энэ болгоныг нэхэмжлэн би. За хоёрдугаарт наад хүүхэд чи байж шүү. Өглөөд ингээд машиндаа суух юу хахаар нэг юм хушуутай юмар бичээд ах шиг байгаа юм. Үгүй би тэр чи хуруугаараа бичсэн мэдүү. Над хуруу шиг тэгээ хушуутай юм биш үү чи? Үгүй тэгээ юугаа бичсэн бэ? Юу гэж бичсэн гэж дан дэлхийн үг бичсэн байна. Юу гэж? Тоос арч мангараа гэж бичсэн байна над руу. Зөв юм бичсэн байж. Биш таавара машинаа тоостой авч яваад байл муухай авч явж байж шин. Авч чадахгүй надад өг мэдүү. За оноо чи том хүний өмнөөс дуугаарай чи. За энэ ингээд сэтгэл санааны хохирол гээд би эндээс 3500 төгрөг нэхэмжлээ. За цааш ингээд явах юм бол долоон буудал явж байгаа дугуй хагарсан. Зүгээр хагардаг дугуй биш тэр чинь. Танай энэ мөн хүүхэд хагалсан бай таараа. Долоон буудал дугуй хагарах чи энд би ямар хамаатай. Хамаатай чи хааж хорлон сүйтгэх ажиллагаа хийж магадгүй хүүхэд байгаа юм чи. Арагтайхан байж зүрэ. За ингээд нийтдээ 100 мянган төгрөг болж байна юм гэ. А энийг ингээд танилцаад тэгээд одоо бушуухан төлж эхлэмээр байна. Уучлаарай ойлгож илээ л дээ. Гэхдээ арай л 100 мянган төгрөг чи арай их юм биш үү? Би бодохдоо За тэгвэл би шүүх цагдаагаар явж байгаа энийг олоод авч чадах нь байлгүй. Заавал шүүх цагдаа болоод байх юм байхгүй л дээ. Хоорондоо бас яриад зохицоод ойлголцоод ойлгоцох юм байхгүй чи барьтаа бай барьцтай юм байна. Энэ нөхөр ч одоо яагаад би яагаад тэгээд өгөө? Уучлаарай энэ манай хүн л дээ. Оо тийм үү. Сайн байна уу та? Хажуу түвшээ хахан ухаан болоод ах чинь юу болж байна чи? За та энэтэй танилцаах. Би эхнээс нь мөнгө төлж эхлэмээр байна чи. Хүний гомдлыг бас барагдуулмаар байна. Хоёул гараад нэг уулзах уу? Энэ одоо бүстэй юм уу юу вэ юу чи? Оо хөө хи. Энэ одоо би террористуудын гэрт ороод ирсэн юм уу юу вэ? Яа. Чи хой чи зүгээр хоёул гараа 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 гараа. Яах гэж байгаа юм болоо ээжээ? Одоо орж ирэхгүй хөө. За. Ороод ирлээ шүү минийхөө. За их л муухай юм болж илээ найз. Гомдол тавьж орж ирсэн би сүүлдээ бүр ийм байдалд орох юм байна л даа. Хоосон гараад явхад арай муухай юм чи ядаж нэг 1000 төгрөг өгчөөч чи. За болио боли. Одоо ахиж орж дээрлэхгүй хөө. Хүү минь. Хүргэн минь. Ивээ минь гэжтэй алив. Ямар сайхан юм бэ чи өмгөөлүүлж хамгаалуулах хүнтэй. Дахиад гарчаад ирээрэй. Яах юм бэ яах юм хэрэггүй минийхөө хэрэггүй. Минийхөө хөргөгчин дотор зөндөө их пиво байгаа. Уугаарай минийхөө. Энэ гэрт зоргоороо бай яа. Одноо. Дажгүй залуу энэ миний. Аха та маргааш намайг сургуулиас очдөг. Манай ангийн хүүхдүүд намайг аагүй болгоод дандаа дээрлэдэг байхгүй. Та нар сургуулиас аваад ахаа аав минийхөө гэж намайг сургуулиас очдөг. Тэгээ. Ура! Ээж маргааш намайг битгий аваарай. Маргааш намайг ээлтэй. Чи ч өнөөдөр манайд буруу өдрөөр л ирчих шиг боллоо даа. Яалаа гэж. Харин нэг түрүүн орж ирэхдээ өглөө босохдоо би буруу хөл дээрээ боссон юм болов уу гэж бодлоо. Харин зөв хөл дээрээ босчихов. Манай энэ он их сахилгагүй хүүхэд байгаа юм. Ээж маань өвөө чи өвөө нь эргээд ирсэн юм, аав нь эргээд ирсэн юм гэж эрхлүүлсээр байгаад жоохон дуулгаваргүй болчихсон. Би хэлий гээд юм л даа. Яаж хийж байгаа нэг болохгүй хэрэг тарьчхаад байх юм. Зүгээр Уул нь өөрөө одоо жоохон биш үү? Том болоод ухаансан бүх юмыг ойлгоно. Тэгээд чирнэ. Та бүхэн хоёр ойлгож байгаа. Дөрвүүлээ ер нь сайхан амьдарна.